Oh,
одоо миний хоолоо явна барьна гэж байхгүй шүү дээ. Тэгээд гацаа. Тэгээд нэг хуучны юм. Тэгээд яах вэ? Тэр хуучны юм шууд одоо дооцоо. Ясоо яг хогонд ирсэн юм байна яг хүн. Гэрийн дүрийг л гацаа. Тэгээд. За, цаа юм бид. Энэ юу юм? Тавсгүй цагаа дуусгах гэж байна одоо. Дуусгах цаа. Тин гацаа цаа гэж байна. Баян байла эмээг л одоо. Яг л өнөө л тавсгүй цаа гэлээ. Энэ дуусгах.